За, дараагийн бичлэгийн тавтай морил шинэ сайтны хамгийн үнэтэй event-ийн хайрцаг 50 долларын үнэтэй Cyber Blade. Тэгээд let's get some royals. За, event-ийн сүүлийн хайрцаг ер нь бол хамгийн сүүлийн хайрцаг бол хамгийн үнэтэй гэсэн үг. Хамгийн үнэтэй юм болонгуут Butterfly Fade юм байна. Яг үнэндээ өмнөх хайрцагны хамгийн үнэтэй юмнаас бол юу гэдэг бага үнэтэй юм байна. Тэгээд M9 Gamma Doppler Phase 2. Окей. Уг нь бол би энийг татна. Окей. Тэгээд ялгаагүй дөрвөн мөр skin тэй байна. Окей. Одоогийн байдлаар 33 880 858. Окей. 100 задлахад бид нар 5000 хэрэгтэй. 100 задлая. Royal. Яа, Royal нь явчлаа штэ. Nice. Yikes. Royal. Royal. Ашиг идэж штэ. Сая шил дуурж болохгүй шүү. Энэ sound effect аймар гоё дуугарч байгаа ч гэсэн яг үнэндээ гоё байгаа биш юм билээ. Тэ, энэ бол алдаж байгаа гэсэн sound effect юм билээ. Мань ингээд сонсонгуут нэг цаанаасаа гоё санагдаад байгаа мөртлөө гоё биш лээсэн. Royal last one. За, 100 задалсан 500 долларыг, үгүй, 5000 долларыг юм биш. Оо, арх арх. Юу вэ? Юу 40% алдагдлаа вэ? Одоо Joker дээр нөхгүй бол арх. Joker-ийн Royal нь зөвхөн дээд хоёр нь унах юм байна. So, okay, double Royal and I get two butterfly fades. Easy. Зургийг зурчи зүгээр. Okay, double Royal. Come on, double Royal. Ой, юм авахгүй юм би? 20 задлахад нэг ч Royal байхгүй те? Нээр ингээсээ юу? Oh my god, манийхэн win streak ингээ зогсох юм гэж юу? Би 15,500. No fucking way. I cannot take this. Never stop and loss. Хоёрыг задлаа, хоёр double, хоёр royal. Гурвыг нөхөж задлаад гурван royal. Окей. Хоёр gem, хоёр gem. Яана би 33 5 800 тэглээ өстэй. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Okay, one royal. Easy. Манай мөнгө чинь үү? Яа, 11к гэж үү нэр ингэсэн юм уу? Үгүй байлгүй дээ. Дахиад royal, royal. No royal. No, no. Энэ event-ний турш ингээд тэр чигтээ ашигтай байснаа тэгээ төгсгөлд нь алдчихсан юм уу те? Яг ашгаа ч алдаагүй л байгаа л да. That's good. За, дээшгээ мацсан шүү. Double royal, double royal. All I want is double royal. Okay, one royal. I take that. А тэгсэн алдагдлаа тийшээс те. Come on, double royal. All I want is double royal. Double royal. Okay, Karambit нэг royal. That's good. Шарлагаа шагаа те. Come on. Okay. Хоёр хоёр Jormungandr тэгээ нэг royal. Butterfly, butterfly, butterfly. Өсөөд байгаа шүү, өсөөд байгаа шүү. Буцаагаад нөхөөд байгаа шүү. Okay, that gem. Энэ их нөхөх байх. Бараг юмгүй royal. Одоо butterfly нь унаж ш нүхэн. За, ашиг хийсэн. За, арай их удаад байна. Мэн нэг тэр энэ угаасаа энэ хайрцаг нь угаасаа алдагдaltaй хайрцаг нөө boys. Тий. Энэ хайрцаг нь угаасаа алдагдaltaй хайрцаг нөө. Энэ хэдэн хувийн магадлалтай юм Royal унах нь? Аа, хоёрхан юм нь Royal болохоор Royal унах магадлал нь цөөхөн л байгаа юм байна. Яг үнэндээ энэ хоёр нь Royal мөртлөө нэг гэсэндээ 8.3 хувиар Royal унаж байгаа юм байна шүү дээ. Тэгээд double Royal моёл унах. А, last one. Энийг аваад би зүгээр loss аваад гаръя. Эцсийн дүндээ маань ингээд олон бичлэгийн дараа эргээд харахад те still би 7000 ашигтай байгаа. Тэ. Жоох ашиг хийж дахиад нэг задлчээ. Still 4000 ашигтай авч ганцхан зарчээ. Royal Butterfly, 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 Butterfly. Yes! Still 8000 ашигтай юм чинь. Back to back Royal. Double Royal. That's what I want. Yeah, double butterfly, double butterfly, butterfly. Yeah. Okay, we good. I'm done. We good. We good. We good. We good. За, энэ чинь зүгээр унсан юмыг give чи. Yes. А, энэ чинь яг үнэндээ миний give-ийн баланс хүрэхгүй хаа. Yes, something went wrong. За, сайн ашиг хийсэн юм чинь одоо хэдүүлээ. Энийг би өмнө give хийсэн. Тийм болохоор дахиад өөр юм. Илүү хямдхан юм унагаамаар байгаа байхгүй би яг үнэндээ. Гэхдээ not that one. Why am I cooking? Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусалсан Кезакт баярлалаа. Кезак дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа skin ээ илүү гоё skin ээр сайжруулаад авч болно. CDS кодыг ашиглан 20% урамшуул болон 1 доллар үнэгүй аваарай. Мэдээж CDS кодыг ашигласан хүмүүст giveaway байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. За. Нэгүнд ашиг хийгээд дуусчлаа. За, энэ удаагийн бичлэгэн дээр алдагдал хийсэн болохоор мань бага giveaway хийлээ. Гэхдээ угаасаа танд зөндөө giveaway хийсэн шүү би энэ чи. Бүү. За, одоо battle дээр ялаа. Бэж та би яг эцсийн дүнд хэдтэй байгаа даа юм. Эцсийн дүндээ маань 22 700 байгаа маань. Okay. Cyber Blade. Одоо энэ battle нууд дээр ялаад. Энэ аймар буруу бодолтой ер нь бол угаасаа ашигтай байж хожсон байсан мөнгө хожихын тулд буцааж хожихын тулд ингээд яана гэдэг чинь нэгдүгээр илүү их мөнгө эрсдэлд оруулах чинь ер нь бол буруу байхгүй юу? Тэ. Мань 10,000-тай байсан шүү дээ эдхэн бичлэгний өмнө. Still би ингээд тэ мөнгөө бүр 2.3 үржүүлсэн байж ш тэ. Ханах ёстой байхгүй юу? Тэгээд яг ингээд яг энэ mentality ихтэй аймар хэцүү маа. Йоо, хоёр хоёр. Гэхдээ манай талд шүү дээ. Гэхдээ зүгээр энэ айл дунсныг нь одоо манайх авна гэж бодоод тэ. Come on, манайх одоо royal. Battle ялагдах гэдэг нөө. Ава. 50 60% ашиг. Ава. Нэг андердог өгдөж. Үгүй ээ, би ч босоо хэмбэртэй Монгол уу. Би ялна. Болж байна. Болж байна. Bro, I'm cooking. Ah, shit. I thought I was cooking. Айл дроид унасан. Okay. Манайх point дисрээ хоёр байгаа. Дажгүй, дажгүй, дажгүй. Айл отуунаа тэглээ. За, одоо манайх royal авахгүй бол хэцүүдсэн шүү. Гэхдээ манайх авах ёстой шүү дээ. Тэ? Авна шүү дээ. Би итгэж байгаа. Nope хоёр бол cook лэн энийг. Тэ, Batty Fine хоёр бол нэрээ болно, нэрээ болно шүү. Одоо royal унагаагаад хожъё. Бараг хожсон уу? Айл нэг өдөртэй шийсэнгүй. Тэ, над ав зүгээр. Би одоо Joker дээр босоо ямартай Монгол байгаа, okay. Яа, энэ battle арай үнэтэй юу? 6200. За, хоёуланг нь аллаа гэд би эхэлсэн зэг дээр буцаж очиж штэ. Айх юм байхгүй ч нөхсөө. Би босоо ямартай Монгол хүн. Чи хоёр дараалал хожигдсон, гурав дараалал хожигдсон байхгүй. Зүгээр хож. Royal. За, зүгээр. Айл чинь надаа өгч байгаа юм аа л хожиж байгаа. Жорго миний өгшөн баярлаа. Ханган гүйцэнэ. Бүүм гүйцчихлээ. Тэгэхээр royal аваад одоо. Одоо royal авъя. Одоо royal авъя. За, Duck. Donald Duck. We need to lock in. Lock the fuck in. We need to lock in, man. Айл бүр ямар аймар шаач ба. Гурав дараа хожиж гэж байхгүй. Аа, гурав дараа хожиж гэсэн байхгүй шүү. Тийм байдгүй. Gold. Gold. Keep holding. Hold. Okay. Hold. Яа, яах вэ? Яа, энэ яг энэнээс би яаж эргэж ирэх үү? How can I come back from this? Зүгээр л би юу ч болоогүй те, шинээр эхэлж байгаа гэж бодчих. Тэ яг юу ч болоогүй гэж бодчих. Зүгээр тэгэл бодоол болоо штэ. Тэ? Эцсийн дүндээ те би юу ч алдаагүй, юу ч хожоогүй. Гэхдээ би аль хэдийнэ 6 бичлэг хийцэн. Энэ бол амжилт байх хэвээр. Тэ?